Эмбүк төллүүлж байна. Тэнгэрийн хөвгүүний эцэслэл. Зохиолч Монгол улсын төрийн шагналт ардын уран зохиолч Сэнгийн Эрдэнэ. Өгүүлэгч Доржин Зоригтбаатар. Чингис хаан гахаа жилийн 100 алшаагаас өмнө зүг төвдийн цас туулсын бараа харагдах ус ургамал тэгш нэгэн хөндийд хүрээлэн буулаа. Ёрдөө хэдхэн өдрийн өмнө Тангадын Бурхан хааны цэргийг урд амлсан ёсоор бутна эргэж адуу мал эд агуурс эхийг олзлон авсан тул цэргэр сурамтай агт мордож цас туулнаас талд буухта хүч тамираа дарив сэргэж амжжээ. Энхүү сүүлийн 10 хэдэн жил эмээлийнхээ тохмыг гүйцэд хатаалгүй алсын аян дайн тулдааны талбарт явсан Монгол цэрэг одоо нэг амсхийг цаг эрв хэмээн гордохонч аргагүй. Ах トゥ амраг садан хичнээн хүнээ харийн уул талаар нэг булж орхивдоо. Санаваас ёрон Монгол морины туурай гიშгээгүй газар үгүй бөгөөд Монголын дайчин эрс хүүр хуурцгаа орхиогүй газарч үгүй лээ. Гэвч тэр бол яавч мөнх тэнгэрийн хүчин дор явгсдийн бахархалт хов заяа билээ. Үхэгсдийн хойноос гаслах нь хүний ёсон гэвч амьдрагсдийн төлөө тэмцэх нь дайчны ёсон билээ. Чингисийн авга их эзэн тулсын хүйс их нутаг гурван гол авраг ордноо шиирлсэн хэрлэнгийн хөдөө арлаас эхлээд мөн сая Монголын эзэмшилд орсон Тангадын уул хөндөй Барууна Кивчакийн тал зүүнээ шар тэнгис өмнөд дөө хам балгас хүртэл 7 хэлийн амтан өнгөрсөн 10 жилийн дотор юу гихч болсныг гүйцэд ухаарч чадахгүй аж төрлөө залгууланхан аваа. Амьдрал мөксөнгүй, дээр тэнгэр нурсангүй, доор газар цөмөрсөнгүй. Зуны дунд сар сая гарч өв сургамал эд гүйцсэн тул Чингис хааны аян дайны их цуваанд явж хаач ямар ч нөхцөлд аж төрлөө залгуулж сурсан өч төчнөн агтч, хөтөч, малч, шүүсчин, шивгчин, барлаг зарц, дарх цуул, үйлчин, ойдолчин, олзныхан янз бүрийн хүмүүс тус бүрдээ гэр майхан, асар чацар, овоохоо шовоохоо элдв янзын оронгоо босгож, галынхаа тулгийг тулж, үхэр малаа сааж, айраг цагаагаа базааж, тэрч бүхэл хээрийн олдмол буюу бутчийг олсон хөсөгний хөөхнүүд нэрайлж олзны эмс Монгол цэргийн ноёдын асар гэр тэргүүтэнд дуу бүжиг үүсгэн зугаацуулж хятад сартуулын 8-ачид цэргийн хүрээнд гүйлгээтэй энэ тэрхнийг дэлгэн дуудцгаана. Энэ бол амгалан цаг ирсний тэмдэг ажээ. Чингис хаан болоод отхон хан хөвгүүн тулуун өргөө хаяа хатхан буусан буй. Хаан энэ удаагийн аян дайнд 9 хатна авч гарсан бөгөөд тулуу хөвгүүндээ Тангадын газрыг эзэмшүүлэн өгөх бодолтой байлаа. Ахмад хөвгүүн зүчээ цагаадай нартаа сартуул Персийн нутгийг өгч гутгаар хөө өгөөдөд хаан ширээгээ гэрээсэлсэн тул отхон хүүгийн хувийг бодох нь зүй. Урдын хувь зохиолоор мэт 4 хатан 4 хүү заяасан энхэн хорвоо дээр тэднийг гэхээс өөр хэнийг гэхвүлээ. Хааны нүүдлийн зуны өргөө бол 60 шар хөлөлдөг эхэн мөөрт тэрэг дээр барьсан сартуулын майланган бүрээст их гэрвэлээ. Эд зуны цаг ийм майланган бүрээс сэрүүн бөгөөд борооноор дээр нь маажинтсан бүс нөмөрч өнгөрүүлнэ. Тулуу хан хөвгүүн аавын өргөөний зэрэгцээ баг шар торхон асар шиiрлжээ. Хааны тэрэг төргөө бүхий л хүрээ буудлын дунд сүндэрлэн тэндээс хэвтүүлүүд хүрээнд юу болж байгааг болоод мөн алсын барааг харахад саадаггүй. Ёр Чингис хааны өөрийн хишигтэн дарахад буюу шилмэл торгон цэргийн мянгатынхан хизээд аян дайны их цэргийн төв дунд урдаар давхиулсан шинжээч зурхаачдын шилж авсан газар буудаг заншилтай. Одоогоос 20 жилийн тэртээ өмнөдийн аян дайны үеэс алтан улсыг байлдаар мордож төмөн газрын цагаан хэрмийг анх тавхтаа хариг өрнийг байлдан дагуулхад цэрэг зэвсгээ хэрхэн тэгштгэж засах тухай Чингис хаан эргэцүүлэн бодсоор цавчаал зэрэг томоохон бэхлэлт бомтыг эзлэхдээ алдсан онсноо тооцсон
цэргийн хүрээ буудлаа хүртэл ямраар байлгах зэргийг чандлан захирсан билээ. Хариулсыг дагуулхад мэдэхгүй тулгуу хэрэг олонтой тулгаран цочор зангаар буюу гагцхүү эр бардаагаар цэрэг хөдөлгөөс мөхөлтэй адил Монголынхоо дотор овг аймаг хийгээд ер нүүдэлчин ардыг хураан төвхнүүлэх аян дайн бол алсын аян дайны дэргэд нохой наадан байжээ. Тэв тэнгэр хэмээх хөгчүү бөөгөөр дал шатаалгаж мэргэлүүлээд морддог л байж. Гэтэл өмнөд өрөндийн их аян дайны жилүүдэд юлүүд шацуй зэрэг ном эрдмийн хүмүүс хятад сартуулын олон зурхаач нараар үзүүлэн тулалдааны өдөр цаг хоноглох буух газраа хүртэл тогтоодог болсон. Тэнхүү өнгөрсөн 20-д жилд цэрэг дайны бүхэл бүтэн ухаан хээрийн амьдралын дүрм горим хууль цаазыг бүрдүүлсэн билээ. Их хааны өргөө нэгэн сум тавих газар хүрээ татаж өөр хоорондоо үгдүү хэлцэх зайд зогссон хэвтүүлүүдээр хүрээлэгдсэн байх бөгөөд түүнээс дотгош хөл хориотой. Хаанд бараалхах хүмүүс уг хүрээний гадна буй хэвтүүлийн зуутын ноёнд ирж учирлан тэр ноён цааш нь өргөөний мэдээж түшмэлд хэлөгч хаанаас өөрөөс нь асуулган сая шийднэ. Гагцхүү хан хөвгүүд болоод төмд мянгатын нэр бүхий жанжин баатрууд тун яаралтай хэрэг гарсан даруйд өдөр шөнө ялгалгүй нэвтрэх хэрэгтэй. Зуны дунд сарын эхний энэ нэгэн цэлмэг өдөр багууд болгоод халуун шатав. Хүрээний олон хүн амтан орон байрандаа шурган сүүдэр бараадаж анир чимээ намжлаа. Холгүй тэнгэр баганд нь цайвалзах цас дуулсыг хүсэмжилсээр аж. Нас дөнгөж 30 гарч яваа хан хөвгүүн тулуй шарасартаа өрлөг жанжин мухлай борж нартай хүүрнэж сууна. Тулуй хан хүү 7 жилийн турш хаан аавын далин дор явж хорезмийн падишахын улсыг бүхлээр нь эзлэн мөн умар зүг Оросын хязгаар өмнө зүг Энда мөрөн Баруна Багдадын халифын улсын захыг хүртэл дайтаж алдарт төмөр мэлэг Султан Жалал эддийн нарын цэргийг нэхэн мөрдөхөд оролцсон хатан ээж бүртөөгийн мемний сүү уруулд нь хатаагүй шахуу гарсан хүн амархнаа 90 цент хүрчээ. Одоо тэрбээр өндөр чилгэр биетэй, цахилсан борнуудтай, аавтайгаа адил цагаан шар царайтай, эдэрхэн эр туранхай хацартаа эрүүл цус гэрэлтүүлэн тангад хэвсдэр орхисон сартуулын хоргой жинтүү тохойлтон хөлөө жийж суuna. Мухлай борч хоёр нас нэгэнт ахимаг болсон бөгөөд хөрлгөр хөрслөг царайтай, онгомол хувцастай, ясархаг том биетэй ирчүүдэж. Тэдний дунд хятад шаазан ваартай айраг, мөнгөн гүцтэй дарс, тавгтай үзэм, модон твштэй хоньны мах тэргүүтэн тавьжээ. Эдний яриа их хааны эрүүл мэндийн тухай байлаа. Ёр өнгөрсөн өвлөөс хойш хааны бие байн чилээрхэд сэтгэл зовнихгүй байхын аргагүй болсон. Өвөл тангадын нутгийн захад орж ирээд өнөөх бурхан химээх хитрхи хатсан нэртэй хаанд юуны учир урд хэлсэн үгнээсээ урвж баруун замын аян дайнд оролцоогүйг асуулган элч мордуулаад цэргээ засан агт мордо амраахын зуур ердийн заншлаараа ав хомрог хийсэн билээ. Чингтэл Чингис хаан толбот бороороо хулангийн сүрэг намналцаж яваад морин үлийтэй газар цөм гიშгэн бүдрэн онхолдоход хааны бие битүү гэмтсэн яасныг бүүмэд үзэх өнгөнд элдэв гэм согоггүй атлаа. Тэр шөндөө халуурч сандрагсансан. Түүнээс хойш биеийн чилээрхэл нэг намдаж нэг нэмэгдсээр энэ болов. Их хааны бие муудах бүрд хэрвээ тэр өвөлдөө даруй нутаг бутсан болоосоо гэж харамсах боловч нэгд хаан өөрөө тангадын хаанаас хариу нэгхийг хүссэн. Хоёрт буцаагүй ачаар муусайн тангадыг байлдан хөнөөж эзэнт их гүрэн 408 зовхостоо занл хийлэх дайсангүй болсныг бас олзуурхна. Юутай боловч нутгийн зүг хүлгийн жолоо залах цаг эрэв. Зуны эд халууныг энд өнгөрүүлээд намрын төрүүчийн сэрүүнээр хөдлөхөөр товлжээ. Хан хөвгүүн тулуун асрын хормой дөрвөн талаас сөхөөтэй тул цастын уулын зүгээс салхи сэвэлцэх нь хаятай. Асарта битүү хэвс дэвсэж хоргой торгон жинтүү хааш яаш орхисон бөгөөд зүүн урд буланд төмөр тор дотор гунан бар урд хоёр хөл дээрээ толгоогоо тавиад унтах болохын хооронд хэвтэнэ. Бенгал барын энэ бамбарыг Бухар хотыг эзлэхдээ Жалаладдин султаны эмэг ээж алдарт Турхана хатны ордноос олзолсон билээ. Тэгэхэд тулуу хөвгүүн өөрийн захирсан хишигтний төмтийг авч зэв жанжны цэрэгтэй нийлэлдэн
Жэвхэн мөрөн дээрх хожинда бомтыг хамгаалсан төмөр мэлэг вангийн цэргийг уулгалж авах гэж бараг 2 сар илүү бүслэн хаагаад галт сум чулуун бөөрөнцгөөр тасралтгүй шидэж асар Батбэх чулуун ханыг мөргөгч онсоор цогцогсоор нүхлэн хуйгт цэргээр дайруулж арайхийн дийлсэнсэн. Гэвч мэлэг баатрыг барьж чадлагүй алдсан. Тэр алдарт дайчин баатар шөнөөр цөөн цэрэгтэй бомтынхоо мөрөн дээрх үүдийг нээн гарч зав онгоцонд суугаад зүгтэн арилсан билээ. Сүүлд Жилал-ад-Дин султаныг мөн барьж чадлагүй энд мөрөн лүү морьтой нүсэргэж алдаад түүнийг хаан аав нь жинхэнэ баатар эр гэдэг чинь ийм байдгийм гэж магтахад дотроо атаархсансан. Одоо тэр Жилал-ад-Дин төмөр мэлэг хоёр Багдадын халифын зүг одсон гэх бөгөөд цагаатайх чормгон ноён хоёрын цэргийг байн дайрч тулдсаар буйсвархтай. Уг нь тулуй ах нарын адил хоргой торго алт мөнгөөр баян үзм жимс дэлгэрсэн зөөлөн улиралтай сартуулын баян бүрднээ үлдэх далдын хүслэн байсан авч хаан аавын зарлигийг дагаж их нутаг руугаа буцхаас өөр арга байсангүй. Хорейзмын олон салаа гэзэгт хар нүдэн огтыг бас хичнээн шохоор хөвч хаан аав хулан хатнаа тэр газар алдаж машид гашуудан тэрнээсээ ч болсон юм уу лал мөргөлтөн гэсэндээ ч юм уу аль сартуулын цусыг Монголын цустай холилдуулахгүй гэсэндээ ч юм уу тентхэн эм согтыг Монгол тийш зүглүүлэхгүй гэсэн билээ. Тэн мэн тулуй хар нүдэн охиныг бус залуухан барс авчирсан хэрэг. Чингээд өнгөрсөн намар тангадыг байлдаар мордохдоо хаан эцгийн цухас хэлсэн ёсоор нэгэн хэсэгтээ тангад төвдийн орон хятадын баруун хойд хязгаар нутгийг төвхнүүлж захиран суух нь магадтул олзныхоо бамбарыг чирч гарсан аж. Тулууч тэр гойлог бөгөөд цовоолог амтанд дасаж маха хувааж идэхэд хүртэл аятай шиг бүр хүчирхэг том болсон хойно нь их ордныхоо үүдэнд богино төмөр гинжээр гинжлээд уурсан хүрхрэх дуугаар нь гингүй айлчдыг айлган наадах санаа төрдөг ажээ. Өөрөө ч өсч барч өсч бүг мэдрэхэд бяцхан бахархалтай. Хан хүүгийн тоглоом иймэрхүү байлаа. Одоо мухлай цэцэн боорч хоёр өрлөгтэй эцгийн тухай хэлэлцэе гэж хэл хөргүүлсэнд тэр хоёр ирээд айраг ууж дарс шимэн хөөрнөж сууна. Тулуй тогсын үдэн дэвүүрээр салхи сэвэн халуун намжтал 1 сарын зайл ав байна. Аавын биеийг энэ төвд хятадын отож аргаж нарын хараан дор байлгаж байгаад хоошоо хөдөлгөл юмсан. Аавын үг хэлэгч бүр цөөрлөө. Бодол болоод хэвтээд л байх юм. Есү хатан ээж чи ядарч гүйцлээ. Гэхэд мухлай цэцэн Есү хатан өөрөө нойр хоолгүй шахам атал хаан эзэнд шэвгч ингэч ойртуулахгүй тул ядарх нь гайхалтай. Эзний ураг төрлийн эмсээс дагуулсан хүнгүй бас буруутлаа. Эзэн үг яриагаа татсанд би жаахан жиирхэд байна. Хэтэхийг бодож шаналж байгаа нь ээлт гэлээ. Боорч шүдгүү амаараа том шаазангийн эрмэг 100 айраг залиглаад хэртэй цамцныхаа ханцуугаар амаа шударч хааны бодохыг бид 20 харахтай биш дээ. Тэнгэр харна Монголын заяа түшин гэж би бодно. Энэ хятад төвдийн оточ нар халууныг дарах юм өглөө л гэдэг. Есү хатан тэр бүх юм тангаас нь өөрөө шалгаж уусаар байгаад царай алдчих биш үү гэж сэжиглэх маягтай хэлв. Гэвч эзэн хаан өөрөө хизэнээс мэрэгч төлөгч оточ эмч нарт итгэдэг зантай. Хорлол бол эрдэмт хүмүүнээс бус хартай эмс ата шуналтай дээдсээс эрнэ гэх. Тэгээд ч сүүлийн хэд хоногт хааныг гаднаас нь ажвал нэг их шаналж өвдсөн янзгүй хоолундандаа ч муугүй боловч өргөнөөсөө гарахгүй шахам голцоохон өндөр дэр түшээд тооноор тэнгэр ширтэн бодол болж хэвтэх ажээ. Есү хатан тулуй хүү нартайгаа хаяахан орж ирэх мухлай боорч нартай ганц 2 үг солих төдий. Мухлай нэгэн удаа шихий хутгийг дуудуулах тухай үг цухилгасанд тоймтой хариу хэлсэнгүй. Уг нь нодон намар тангадыг довтлохын өмнө нэгэн удаа өнгөрсөн дайн тулааны тухай дурсан хөөрнөж суугаад тэр бүхнийг шихий хутагт хэлж бичүүлвэл эзэн тулсын энэ зэрэгт хөрсний түүхийг хойч үедээ үлдээх юм гэсэн санааг хаан өөрөө хэлсэн билээ. Тэнхүү эзний бие чилээрхэн бүүн хараажаар тул мухлай эзэндээ юу сонсноо шулуун хэлдэг зангаараа бүдүүн зүрх гаргаж
Та түүхээ бичвэлгүй өнгөрчих үедээ гэсэн санааг хаан таахгүй юм шиг шихий хутгийн тухай сануулсан хэрэг.